4분 2페리크가 이렇다. 이 사이한 바이르 나던 보도 높이하 바비니 스티킷 문크 타막 시치 바이득 어떤 사이한 훔수때인 나던 위에 누르 우치는 오스라 문페리크 스티킷 흐릴지 와인 이인 사이한 합 높이인 이인 사이한 артамте бид бол энэ хэрэгтэй амжилт гаргахгүй жаах юм бидэ гэж одоо бас бодож байна. Би өчигдөр бас нээлтийн ажиллагаа дээр хэлсэн. Үүнхээр бидэнд эрдэм аюуны маань ажил хөдөлгөөн бүх амжилт бол та бүхэнд хүрэх. Үүнхээр ийм сайхан артамтуудыг бид өнөөдөр яг зүгээр шинэ тухайн доктор гэдэг тэр сайхан цобыг хүртсэн гэж ойлгож байгаа. Та бүгдийгээ бол бид одоо мөнгөд хайрлаж хүнд бичиж байна. Тэгээд энэ хоёр хүнд үүд гэсэн. Нэгдүгээр туул энэ наадмын дараагийн наадам бол 2002 онд яг энэ даван дээр яг энэ өдрөд болно. Энэ наадам та бүгд яг энэ байдлаараа бид оролцож их сайхан Монгол наадам хийнэ гэж бодсон. Та хоёрдугаар туул би яг нутгийн хаартын миний хийж чадах юм бол юу гэдэг зэрэг би өөрийнхөө ажилтг эмнэлэг дээрээ ана хүрээлэн дээрээ нутгийнхаа ард түмэнд нэг орчих цагт нэг очир дугаар хэлэлцэхэд үйлчилдэг нэг хоёр ортой жижигхэн бас нэ. Та бүхэн бол очисон цагтаа тэнд чөлөөтэй үйлчлүүл яг гэр орондоо очисон юм шиг гайх болцоогоор хангана гэж тэрийг хэлмээр байна. За уучлаарай зүгээр яг энэ баяр наадмын үеэр би тэр эмгийн үйлчлэл тохион байгуулалт болсон үндэр байсангүй. Миний хувьд бол энэ зум бол жоохон ачаад ихтэй байла. Би энэ баруун аймгийн хар хорны наадамд яваад дараа нь бас энэ наадмын одоо ажиллагаанд оролцох бэлтгэл хангах гэж жоохон ажилтаа байсан учраас тэр олон эмчтэрийг бас тохион байгуулахад энэ байгаль цаг уурын байдлыг бас нөлөөлөв. Тэгэхээр 9 сарын 1-ээр яг өдрийгөө би ямар даргаар, ишигүүдийн даргаар дамжуулт хийлээ. Манай яг энд нэг 3 хоногийн өндөр мэрэгчлийн эмчтэрийн хамтарсан үйлдэл энд болно. Өдөр мэрэгчлийн хамтар эмчтэрийн хамтарсан үйлдэл болно да. Нэг юм нэг төсөөлөн байгуулна. За тэгээд та бүгд бол би үнэхээр баярлалаа. 1990 он хүртэл энэ уламж таныхныг судлахт бол эми урамлал гол судал. Энэ том оонол төр хий шаруудын оонол дэлдүүдийн тийм нэг гүн ухааны ч гэдэг юм тиймэр баг ороорой. Тэгээд яг зүгээр нэрийн нэг нүгөө хэлчихдүүл яг тэр марксизм энэ гэдэг бодлоготой чи энэ дорн дахны анга ахаа энэ буддийн гүн ухаан тэр бас айхтар таарахгүй учраас яг ил социализм үеэсэн учраас тэрийг бол бас төдийл их одоо таашаадаг байсан гэж хэлэх юм уу. Ингээд байж байтал чи 1990 он болж байгаа байхгүй. 90 он болох дээр зөвхөн ардчлал тэгээд бүхэл талбар чинь одоо нэг бол уламж таныг ахаа нэг ингээд тодорхой хэсгийн суудл тодорхой гэдэг юм бас үлээ бойл гэсэн байдал чаа алгуулаад ирэнгүүт уламж таныг ахааны хий шаргалны онд гэдэг энэ гайхалтай онд юм чанарыг эсийн төвшин судлах тийм бололцоо бидэнд бий болчихо. Тэнгүүд би тэр рүү орсон. Тэгээд ерөөсөө энэ хүний бид ямар нэгэн том тогтолцоо байна. Тэгээд энэ хийж чараадхан 5 махуудын онлог бий болгосон байна гэдэг. Энэр ор судалж байгаа тэр хүний бид байдаг одоо 14 тэрлон эсийн орчинд 14 тэрлон тэгштгэл ажиллаж байгаа. Тэгээд 14 тэрлон тэгштгэл ажиллах үед л биднийсийн биеийн температурыг 37 болгодог дулаан. Өдөр 160 кг АТП үүсдэг гэж байна л. Тэр том тогтолцоо кодлогц хийж чараадхан кодлогц юм биш гэдэг би анх олдохтойсон. Хийгэр кодлогдсон байдал гэдэг нь болохоор зэрэг гама төлөв гэдэгтэй холбоотой. Шараар кодлогдсон гэдэг нь альфа төлөвтэй холбоотой. Бадганаар кодлогдсон байдаг нь бета төлөвтэй холбоотой гэдэг тогтоогоо. Ингээд би 1994 онд 85 онд доктор 94 онд яг энэ сэдвэрэ шинэ ухааны доктор хамгаалсан. Орон дахны анагаах ухааны эрдэмт төл хүний биеийг бол хий шар бадгна гэдэг гурван юмас тогтдгоо гэсэн ойлголттой явж ирсэн. За энэ бол өрөөндсөндөө 1665 он хүртэл энэ ойлголтогоо л яваад байсан. Энийг хинч буруу шахаагүй. Хинч үгүйсгээгүй. Энэ хүний бие дотор ч амьд хий шар бадгна байдгийн байх нэ гэдэг бол гэдгс л тийм ойлголттой. Ерөөсө энэ хэн нэгнийг буруудах ямар ч юм байхгүй. За гэтэл шинэ тухайн хөгжлийн
Он дарааллын одоо түүхэн хандлагын үүднээс бол 1665 онд Европод Оребрт Кук гэдэг хүн. Түүнээс 10 жилийн дараа Ливен Кук гэдэг хоёр одоо судлаач микроскоп гэдэг өсгдөг багажийн оролцоотойгоор амьд имийг харж ирсэн чинь дотор жижигхэн одоо бидний яриад байдаг амьд спайн гэдэг тогтцоо. Тогтцоо. За тэгэхээр одоо яах вэ гэдэг асуулт гарч байна. Өмнө нь бол бид чинь амьд имийг хий шаргалгын төлөөлж ойлгож байсан. Дараа яалч явах 1665 1670 80-аад оны үед бол амьд болгон бол одоо бидний ярьдаг эс гэдэг нь тогтхон тогтцоо. Тэгэхээр одоо энэ амьд хий шаргаад байгаа юм. Амьд эс гэдэг хоёр өөр ойлголтыг нэг зүй тогтолд орол тайлбарлах хэрэгтэй болсон. Энэ утгаараа бол одоо бидний нэрэд байгаа энэ ANC мангаа хон бишин мангаа хоны үүслийн анхны одоо өдр хоног бол 1665 он бол гарч байгаа. Энэ хоёрын учрыг олооч гэдэг бол хүн төрлөختний шинжлэх ухаан сэтгэлгээ бол тэр үед л энэ асуудлыг тавьчихсан. Онлын хувьд нь. За энэ хэн ч анзаараагүй. Хэн ч анзаараагүй. Энэ талдаа бол амьд хий шаргаад байгаа, аян талдаа амьд эсгэл яваад гэсэн. Тэрнээс хойш бараг 400 жил өнгөрсөн. Гэтэл нэг сони бас. Одоогоос 20 жил, 10 жилийн ч юм уу нэг ном хэлэгдсэн байв. Тэр бол төв дангаах онлын асуудлууд гэсэн эндхих дарамсалаа хотод хэвлэгдсэн ном байгаа. Гэтэл тэр номны ард дээр хүн төрлөختний оюун санааны агуу их өдөрт гэж биднээсээ одоо зүй ёсоор харилж хөндлөж явдаг Далай Лама гэдэг хүн англи хэл дээр нэг том ойлголтыг тэнд бичсэн. Тэр юу гэсэн байдг вэ зэрэг уламжлалт дангаахан ба орчин дангаахныг хооронд нь холилгүй гэж байгаа. Би ч хойлоод байгаа шүү дээ гэрнэ. Айл нэгний сайн муу гэлгүүгээр гэж. Энэ хоёр салбарын эрдэмтэд хамт гэж. Хамт нэг баг болж ажиллаад энэ хоёр анагаах ухааныхаа ойлголтыг тайлбарлаж болох тийм шинэ мэдлэг бүтээх хэрэгтэй байна. Гэдэг маань нөгөө амьд эсгээд идэг ойлголт, амьд хий шаардна гэсэн ойлголтынхоо айл айлын тайлбарлаж болдог хин нэгний хоосон үүс гэдэггүй, хин нэгний хит давар дэврэгдэггүй тийм үзэл баримтлыг бий болгоо гэдгийг тэр Далай Лама гэдэг авгай хөл эрдэмтдээс өмнө хэлсэн байгаа юм л. Тэгвэл анагаах ухааны нэгдсэн хүчрэх тогтцоо бий болно гэж яг англи хэл дээр. Би одоо миний энэ хэлж байгаа бол тэр Далай багш англи хэл дээр хэлсэн үгийг л би Монгол дээр нь л одоо орчуулж хэлж байна шүү дээ. Ингээд хэлсэн. Шинэ анагаах ухаан их сургууль, шинжлэх ухаан сургалт судалгаа үйлдвэрлэлийн цогцолбор. Ер нь бол хий шаардлагын онолыг тайлбарлахын тулд амьд эс дээр нэг гурван төлөвтэй зохицуулгыг л олох хэрэгтэй байсан. Ер нь тийм байноу гэж. Ягаад гэвэл хий шаргалан гэдэг чинь нэг өглөө нэг өөрчлөгдөг, өдөр нэг өөрчлөгдөг, орой нэг өөрчлөгдөг, өвөлд нэг өөрчлөгдөг, зуунд нэг өөрчлөгдөг юм гурван төлөвтэй. Адууны маяг гэхдээ нэг өөр болчдөг, өхрийн маяг гэхдээ нэг өөр болчдөг, ядаргалын нэг өөр болчдөг, уурлах үед нэг өөр, унтаж явах үед нэг өөр. Тэгээ би энийг л ирсэн юм. За. Ер нь хүний амьд эсийн дотор талд амьд эс болгонд гурван төлөвтэй нэг тохиолдолд хийгэр нөхөд тохиолдолд шараар нөгөө тохиолдолд бадгнаар кодлогдсон ийм тогтолцоо байна уу байхгүй юу гэдэг. За эрэлүүл 1980-аад оны сүүл 90-аад оны үеэр эхэлсэн тэр үед үл энэ компьютер, энэ интернет гээд дэлхийн хэмжээд бид ирэл хайгуулах их тун болцоог байсан. Тэг ирээд байсан чинь бид туршилт тавьдаг байлаа. Ийм амтнаас эс ялгаад тэгээд нав айлхын зочруулаа ингээд зочруулахад өглөө өөр байна уу, өдөр өөр байна уу, орой өөр байна уу гэсэн их өөр гарсан. Дараа нь дархлааны эсүүдийг авчхаад антиген юм уу тийм зочруулаар зочруулсан чинь аав айлхын тооны дархлааны эс, аав айлхын зочруул дээр өдөрт 3 өдөр өөр байсан. За тэгэхээр бид нас горилго төрсэн. За энэ юм байдгийн байна. Дараа нь уйлрлаас хамаалаад үзсэн чинь бас өөр байсан. Эми бодсон үүдэл бас өвөл, зун, хавар, намар хэрглэсэн яг айлхын тоонгоор хэрглээд байхад өөр өөр байсан. За ингээд юутай ч гэсэн гурван төлөвтэй юм бололдох нэ гэдэг горилго төрсэн. За энэ ч бас 2-3 жил бас орчиж байгаа шүү дээ энэ туршилтыг тавих байх гэх. Тэгээд дараа нь юу байдгийм бэ гэдээ ингээд SS юм ялгаж эхэлсэн. Одоо дэлхийн эрдэмтэд бас л тэгж хийдэг шүү дээ. Ерөнхийдөө бүхэлдээ эстер юу вэ? За тэгвэл эсийн дотор хэсэг дотор яг аль дээр нь энэ байна гэдэг нь үзээд ирсэн чи мембран дээр байсан. Тэгээд мембранууд нь өдөрт өглөө, орой, өдөр гуравт гурван өөр төлөвт ордог юм доктор. Тэгэхээр та эсийг ингийн хүмүүс тайлбарлаад эхлээд нэг хэлбэл одоо энэ ойлгомжтой болно шүү дээ. За эс юунаас тогтдог юм? Тэгээд амьд эсийн бүтцөл өөрөө
гадна талаар энэ том плазм мембрантай дотор талдаа энерги бий болгодог, хоол идсэн хоол ундыг зохицуулдаг, ялгаруулдаг, өсөлт хуваагддаг зохицуулдаг маш олон хэсгүүд бий. А тэр болгонд байдаг хань өөрөч асуулт их сайхан асуулт болч. Тэр болгоо өөр мембрант. А тэр дотор талд нь байгаа нь бас өөр мембрант. Мембран дотор мембраны дотор мембран уу? Мембраны дотор мембран. Тэгэл ньютон төстэй өөрчлөгдөж тэг зэрэг энэ их том мембранууд. Яг л нэг газар тарэлэн дээр нэг ингээл нэг намар сайхан шаргалтаал хавар ногоороо тэр шинэ ламид байгаад тэгээд өвөл болох зэрэг нэг цайраад ирдэг шиг ингээл баян өөрчлөгдөж байдаг. Тэрийг одоо бид бол ЭНС-ийн анагаах ухааны гараж ирснээр бол одоо анагаах ухааныг амьдралын тухай шинжилгээ хоноо судалдаг зүйлийг орчлонгийн үүсэлийн 15 тэрбум жил бүр 15 тэрбум жилд өмнө орчлон үүсэл бий болсон одоо протон 3 минутын дараа бий болсон гэж ярьдаг протонтой холбосон тийм төвчөнд. Гэхдээ ЭНС-ийн анагаах ухаан гарч ирснээр бол нөгөө хоёр анагаах ухааныг үүсгэсэн юм уу? Ямар нэгэн хаягдсан гээдсэн юм байхгүй. Харин ч тэр үзэл баримтлыг бол улам одоо тод томроон болгосноор л онцлог анагаах. Шинэ анагаах ухааны их сургуулийн ректор төрийн шагналт эрдэмтэн Мэгомбин Амбаг анагаах ухааны аль салбарын судалгаа сургалтыг хуурам шинжилгээ ухаанаас ангид байлгах. Энэ дагуу сургалт судалгаа шинжилгээг ген электрон микроскопын түвшинд туршилтын амьтад дээр явуулах. Эдгээр боён тамдтыг хөшөө хүндэтгэлтэйгээр мөнгөчүүлэх шин хандлагыг нийгэмд түгээв. Гэхдээ энэ анагаах ухаан гарч ирсэн явдлыг өөрөө бас бараг хэрэгцээгээ бодож энэ анагаах ухааны гаргаж ирсэн. Өөрөөр хэлбэл одоо манай Монгол улсад өөр бусад орны оюут анагаахын сургалт сурдаг оюутнууд бол энэ анагаах ухааны олон салбарын асуудлыг ойлгоход нэг нэгдэмл ойлголт их тотмог. А зүгээр ЭНС анагаах ухаан бол анагаах ухаан биолог, био анагаах ухаан тань мэдхүүн салбартах бүхэл мэдлгүүдийг л хооронд нь холбож нэгтгэх гэсэл орлогоор гарч ирсэн анагаах. Шинэ анагаах ухаан их сургууль шинжлэх ухаан сургалт судалгаа үйлдвэрлэлийн цогцолбор. Тамицхан үзэгчдээ бид нөөдөр нэвтрүүлэгтээ зочноор Монгол улсын хүний гавья тэмч төрийн шагналт за шинжлэх ухааны доктор профессор Амбагтай ярилцахаар урьж ирүүлээд байна. Сайн байна уу? Та сайн явж байна уу? Сайн явж ирлээ. Таны хэдтэд очоод маш сонирхолтой сэдвэр илтгэл тавьсан гэд дуулсан. Сэдв нь юу байваа? Тийм, энэ 6 сарын 21-ээс 24-ний хооронд Хөх хотод олон улсын тэгээд бүх хятын том эрдэмгийн хурал болсон. За, хурлын ерөнхий авшидэлсэн асуудал юу гэдэг дэрэг энэ дорн дахны анагаах ухааны онцлогоо эмчилгээний мөнчнарыг орчин цагийн шинжил ухааны төвчин тайлбарлах. Тэгээд тэр тусмаа бол мэдрэлийн өвчин тэгээ бодисын солилцооны эмгэгүүд боё одоо тархалтын чиглэлээр асуудал авч хэлсэн. Одоо манайхан гэлгүй дэлхийд дахин тархалт өөрө хүн төрөлхтний өмнө үнэхээр том асуудал болчлоо шүү дээ. Тэгээ энэ тархалт нь таны энэ тавьсан илтгэлээр үзвэл бодисын солилцоо мууцсантай шууд холбоотой юм уу? Эсвэл өөр мэдрэлийн асуудал асаагаад байна уу? Олон хүчин зүйл байгаа ахлаа. Тийм, би бол илтгэлээ бол эхлэхдээ энэ тархалтыг судлах, үржин сэргийлэх, эмчлэхтийн хүнд асуудал уу гэдэг асуултыг тавьж байгаа тэгээ өөрө хариулсан юм. Энэ тархалтыг зөвхөн нэг анагаах ухааны үүднээс ч юм уу, эсвэл нэг шинжилгээ ухааны үүднээс зөвхөн бодисын солилцооны эмч гэсэн мэхээр хандах юм бол амжилт хүрэхгүй. Миний илтгэлийн мөн чанар бол ямар ч байсан гэдэг зэрэг ерөөсө хүн төрөлхтний сүүлийн 3000 жил байлгасан мэдлэгийг эн тархалт гэж одоо яригдаад байгаа шийдэж болдгүй наахтар хүнд асуудлыг шийдэхэд бүгдийг нь зөв ашиглах нь зөвтэй л гэсэн санааг төшөөлсөн. Тэгэхээр тархалт бол уламжлалт анагаах ухаанд бас илэрхийлэгдэл зүйл шүү дээ. За, орчин цагийн анагаах ухаанд ч одоо энэ тархалттай холбоотой асуудлаар миний мэтгэл 89 хүн ойлгийн шагнал хүртсэн. За, дээр нь бас бидний өөрсний дэвшүүлсэн энэ хүний бие дэх протоны урсгалын 9 дамжлагт хэлхээгээд 4 секунд болгонд байдаг энэ бас шинэ онол. Үндсэндээ өөрлөг бол тийм чиглэл ирсэн юм. Энэ тархалтын эсрэг механизмыг Монголын эрдэмтэд танаа сургуулийн эрдэмтдийн одоо дэвшүүлсэн тэр электрон протоны урсгалын 9 дамжлагт битүү хэлгээд онолтойгоо холбож ярих одоо тийм болцоо байна уу гэд. Тэгээ миний илтгэлд бол имэл юм байгаа. Гентэй холбосон. Энэ тархалтанд нөлөөлдөг бас генүүд гэж байна. Эрсэлт генүүд. За, бодисын солилцооны ерөнхий шугамуд байна. За, тэгээд энэ хүний чинь ийцэн хоол бол бас их ойлгомжгүй зүйл биш шүү дээ. Хүний ийцэн хоолн дотор ч нэг
гурван химийн элемент байдгийг. Нүүрс төрөгч, ус төрөгч, хүчил төрөгч гэдэг. Тэр гурав чинь ерөөсөө нэр ярих юм бол ингээд хүний биеийн тэр эсэн дамжих биетэй хэлгэн дээр нүүрс үчлэхий ус. Тэгээд аденозин трифосфат гэдэг бодис гур болоо задардаг, ховирдаг. Тэрийг бүтэн явуулах юм бол хүний биеийн хаанч тэр илүүдэл юм үүс болцоогүй. Боёо бүрэн одоо энэс сэргийлэх болцоотой гэдэг. Тэгээ тэрийгэ задлах чадахгүй. Бүтэн явуулж чадахгүй шүү дээ бид. Тэр тэрийгэ бүтэн явуулж чаддаг тэрний утга холбоотой гэдэг зэрэг хүмүүсийн генетик онцлог. За тэгээ хоолтын бор удаглам. Тэгээд одоо агарын бохирдлалт янз бүрийн юм давхар нөлөөлдөг. Би зүгээр нэг жишээ татъя л да. Одоо та бидний ундаг хэргэлдэг машин дотор чинь одоо бидний хоолыг орлог зүйлчийн бензин гэж юм байгаа шүү дээ. Тэр чинь C6 H6 гэсэн химийн томьёо. Сайн машин дотор бол хүчил төрөгчийн оролцоотойгоор нүүрс үчлэхийн ус хоёр л үсдэг шүү дээ. Сайн машины одоо нагаар карбюратор дотны утаа тортог байхгүй. Яндагаар ус хоччих идэг шүү дээ. Тэгээд цэвэр нүүрс үчлэхийн яг адилхан шүү дээ. Та биднээс юу ч ийдсэн уусан байсан. Тэр сайн миний хэлдэг нүүрс үчлэхийн ус. Тэгээд тэр аденозин трифосфат болж өөрөөд их юм бол хаана тэгээд хоолны гаралтай бодис илүүдэл болоод энэ тэн таргалт үүсгэн тийм байхгүй л гэдгийг би ярьсан. Тэгсэн чинь олон улсын хуралд оролцож байгаа хүмүүс таны нэлтгэлийг сонсчоод яаж хүлээж авч явах юм? Их сонирхож байсан. Их ингээ асуудал ч гэж би хэлсэн байхгүй юу? Гэхдээ хүн төрөлхтний сүүлийн 3000 жилд бий болгосон мэдлэгийг л бүгд нь ашиглах хэрэгтэй. Энэ доктор бүр Эйнштейн нэтер харьцсан гоо хөлчийн хурал орно шүү дээ. Эйнштейн чинь нэг том ял хүн төрөлхтөнд үлдээсэн юм шүү дээ. Энерги тэнцүү массыг үржих нь гэрлийн хордныг хавдраад гээд. Тэрнтэй чинь маш төвчтэй процесс үний бий явагддаг. Бид тэгж ойлгодог. Тэр 9 дамжигт хэлхээ гэдэг дээр чинь электрон протон уурсан. 100 ваттын чийдэнгэл асаачхаар л юм л одоо 1 грамм хүний бие дотор үүсч идэх гэдэг юм шүү дээ. Тэр байтугай одоо зарим номон дотор бол хүний бие дотор чинь 30 ширхэг устрагчийн бөмбөгтэй тэнцвэр чимтийн энерги байна гэж томьёолдог юм шүү дээ. Нэг устрагчийн бөмбөг ямар хүнийг учруулдаг вэ? Бид тэгж ойлгодог. Бид арай л явцсуу, арай л наагур яриад байдаг байхгүй. Нэг л бодис солилцооны, нэг л дотоо шивэрлийн чиг шиг. Тэрийгэл тэр мэдлэгийн хүрээг л их өргөсгөж өгөх хэрэгтэй. Тэгвэл амбаг доктороо. Шинэ анагаах ухаан их сургууль. Шинжлэх ухаан сургалт судалгаа үйлдвэрлэлийн цогцолбор. Мөл одоо эмнэлгийгч гэдэг юм уу, лабораторигч гэдэг юм уу, сургуульгч гэдэг юм уу, хичээлэгч гэдэг юм уу. Аль болохоор нэг асуудлыг бид ярихдаа нэг өвчтний үзэгтэй болдог бол одоо энэ хүн төрөлхтний мундаг эрдэмтдийн бий болгосон бүхэл лондуудыг нэгэн зэрэг ашигладаг тийм төвшөндөө очих юм бол эмч асарч чадвартай болно. Сургалт маш чадвартай болно. Өвчтөнд үзүүлдэг эмнэлгийн тосолж маш сайн болно. Ямар нэгэн одоо алдаа эндгэл тун багтаагаар асуудлыг шийдээд явах учраас л нэг л гол ойлголтыг бий болгосныг тойруулаад сургууль нь бий болсон, сургуулийн дөрвөн салбар нь бий болсон, эмнэлгийн бий болсон, энэ эмүүд нь бий болсон имэл юм байна. Зүгээр энд нэг л юм харагддаг юм байлээ. Бид ийм нэгдмэл онд гаргаагүй бол энэ олон чиглэлээр сургалт, судалгаа, эмчилгээ үйлчилгээ явуулах туйлын төвхтэй. Энэ баг бүтээр үзүүл. Баахалт яс саланх тархаа ботрохай юм надад болоо ш. А онлон зөв байгаа тохиолдолд бол ямар ч асуудлыг нэгтгэж болно гэдгийг л сайн харуулсан. Хүчийг нэгтгэн цаг хугацааг хожно. Хүмүүсийг богино хугацаанд чадварлаг болгож олно гэсэн зөвлөл энд харагддгий. Би одоо зөндөө олон ном бичсэн хүн. Манай сургууль, манай энэ шинэ анагаах ухааны сургуулийн сургуульт бол уламж анагаах ухааныг орчин цагийн анагаах ухаантай ANC мэдгээр холбоод тэгээд аль болохоор энэ хуурамч шинэ ухааноос орчин цагийн анагаахны оролцоотойгоор хүн төрөлхтний шинэ мэдлэгийн оролцоотойгоор уламж анагаах ухааны үзэл баримтлыг хуурамч шинэ ухааны халтархаас сэргийлэх болгоомжлох үүднээс би интегрэтив анагаах ухааны анги нэг хүсэлтийг боловсруулах шинэ ухааны ям эрүүл мэндийн яамд сүүлийн 5 жилд маш олон удаа тавьсан. Хинч дэмждэггүй байхгүй. Би дэмжиж өгөхгүй байгаагийн учрыг мэдэхгүй. Би вакцин хийгээд биш болохгүй шүү гэж. Гэхдээ энэ дээр нэг юм байгаа. Ингэснээр би уламж дараагийн ухааны ач холбогдлыг огтлож хөөгсгөө. Тэр цаг тухайн үед бол мундаг шинэ ухаан байсан. Одоо дахиад шинэ ухааныхаа мэдлэгийн сэлбэлтийг орчин цагийн анагаах ухаан, молекул биолог, генетик, энзим анагаах ухаан тэр 4.5 тэрбум жилийн түүхтэй энэ эсийн тухай үзэл баримтлал
Тэгээд сүүлийн 300 жил хүндрэлтний том суут мэрэгдэн бий болсон мэдлэгээр дахин шүүнийг баяжуул, дахин тавилт хийж, дахин эргэж харж ингэхгүй бол одоо 21-р зуунд ийм байж болох юм гэдэг бол үнэхээр готомшигтай. Манай сургууль бол эхлээд яг хөдөө зэрэг 2 дахь курс хүртэл юм уу 3 дахь курс хүртэл эхлээд уламжлалт анагаах хоног анагаах хоног дөрөвс штанга хэрэг байгаад гээд эртний сонгодог судраас яг байгаад байна. Зэрэг зүйлүүд орчин цагийн анагаах хоног биологийн хичээлүүд заагчдаг. Дараа нь 4 дахь курсээс нь за одоо жинхэнэ нөгөө хуурамч хийх хоноо халтарч болох хүнд бол шинэ бэлгээ дахиад заав. Ингээд оюутныгаа 3 дахин чадвар. Тэгээд оюутны тавигдах 3 одоо мэдлэгийн шалгуур үзүүлэх гэж байдгийг. Оюутан бол хичээл суудаг, дадлага ажил хийдэг, ном уншдаг байхан ажиглал өөрийн үзэл баримттай гэсэн. Өөрөөр хэл хийн шаргалтын хүний үед байдгүй гэдэг дөрөвдөг хурсээс эхлээл өөрийнхөө уурга тарихнаас мэдлэгийн одоо сангаасаа бол зайлуулсан байна. Ганцхан юм хэлье. Одоо шинжлэх ухаанчаар хандаа сургуулиуд ба. Хуурамч шинжлэх ухаан заадаг сургуулиудтайгаар ажил. Харин тэр жинхэнэ шалгуухныг ярьдаг сургуулиудад дэмж. Энэ бол зөв зүйл. Ерөөсөө анагаахын сургуулийн захирлууд ч бай, ямар сургуулийн захирал ба ерөөсөө ганцхан юм болж байна. Энэ сургуулийн сургалт хөтөлбөр нь ямар байна? Хөтөлбөр дотор хуурам шил ухааны элементүүд яг хар тамхи руугаа адил, вирус микрогоо адил шуурглан орж ирэх вэ гэдгээс л маш сайн сэргийлсэн. Энэ ЭС-ийн анагаах ухаан гарч ирсэн юм бол уламжлалт анагаах ухаан дорн дахны анагаах ухааны огтхонч үгүйсгээгүй. Гэхдээ ямар ч анагаах ухаан, ямар ч шинжлэх ухаан бол асуудлыг бүрэн шийдэх гэж бас байхгүй. Тэгээд асуудлыг бүрэн шийдэх гол зүйл бол би энэ геоэволюц, биоэволюц буюу энэ орчлон үүссэн бал цаг хугацаатай учраас асуудлыг бас нэлийн нарийн юм бол холбоотой төвчин давч үсэх болцоог бидэнд өгөөд байгаа юм л. Орчлон үүсгийг тайлж чадаагүй хизээд үүсэх юм, яаж үүсэх юм, энэ төр гэдгийг мэдэхгүй байгаа тохиолдолд бол анагаах ухааныг нэгтгэх нь биологийн шинжлэх ухаан, химийн шинжлэх ухаан, физикийн шинжлэх ухаан хоор нэгдэх гэдэгт маш төвхтэй, маш эдрэгтэй, маш бодлоотой. А эхлэн мэдгэж байгаа юм үргэлжилжлэр байж байгаа болсоо бас төгсөх нь харж байгаа болсооч нь бол хооронд нэгтгэх болцоо бийлдэ. Яг ийм л ухаанаар гарч ирсэн. Шатрын нүдлэр ярих юм бол миний энэ нээлт бол биологи анагаах ухааны салбар дах дэлхийн анагаах ухааны хөгжлийг нэг нүд урагшин тавьсан. Энэ чинь зөвхөн Монголд хэрэглэгдэх шинэ санаа биш шүү дээ. Дэлхий чинь дундаа нэг шинжлэх ухаантай шүү дээ. Би урагшин тавьсан. Би хариуцлагатар хэлж шүү дээ. Намайг өнгөрч ийн гэдэгт одоо би урагшин тавьсан. Шатрын нүдлэр ярих юм бол гэхдээ дэлхийн анагаах ухааныг гэж хэллээ шүү дээ. Биологийн анагаах ухааны нэгдүгээр. Хоёрдугаар таны яриад байгаа дээр би шинжилтэй ханддаг байхгүй юу? За техник бол хөгжиж байна. Тэгэхээр энэ чинь техникийн салбарын эрдэмтдийн анагаах ухаан биологид хийгээд байгаа амжилт юм уу? А биологи анагаах ухааны салбарын эрдэмтдийн өөрсдийн техник бүтээгээд хийж байна гэвэл ерөөсөө л анагаах ухаан гэдэг биологи гэдэг салбарт техникийн салбарын физикчд, програмчд энэ нээлтийг хийгээд яваад байгаа байхгүй юу? Тэрийг бид бүхэлдээ энэ анагаах ухаан хөгжиж байна гэж яриад байгаа. Энд анагаах ухааны сэтгэлгээд хөгжихгүй анагаах ухааны сэтгэлгээнд дээр зүгээр л бусад өөр салбарын урд усууд орж ирж тэйлэг бүтээгээд байна шүү дээ. Гэтэл нөгөө анагаах ухааныхын суур санаа нурах шиг явж ихгүй байхгүй юу? Миний санаа ойлгоцно. Компьютерийг хэн бүтээсэн? Анагаах ухааны хүн бүтээг. Техникийн салбар юм. Ерөөсөө анагаах ухаан гэдэг бэлэн салбарын одоо байгаа нээлтэн дээр одоо гадны буй физикийн салбарын компьютер, програмчлалын салбарын орж ижил нээлт хийгээ техник өрсгэд байгаа хгүй. Гэтэл манай өөрөө анагаах ухааны эрдэмтдний энэ дээр өшөө цоошин шин зүг тогтлыг нээх ажиллагаанд зогсон байдал орцсон. Өөр гадаад эрдэмтд бичиж байгаа шүү дээ. Одоо биологи, генетик, биохимик зогсон байдал орцсон. Уламж анагаах хүмүүс бүр ерөөсөн 89-р 100-аас урагшаа явхаа байцаа. Одоо яаж энэ анагаах ухааны чинь салхи оруулах вэ? Яаж дахиад нэг дайрмын үе шиг тийм ээ? Мендлийн үе шиг урагшин нэг энийг чинь урагшин үсрэх вэ? Хурдны морь ярих юм бол одоо цаанаа бол гараан дээр хурдтай байсан. Одоо бол үнэндээ бол хурд нь эрд суларчлаа.
хурдан солбарсан ч гэсэн техникийн салбар их юм энэ зөндөө техник үтэйчлээ электрон микроскоп эмрай одоо тий энэ чинь үндсэндээ бол ангаахахын өөрснөөш шин зүй тогтол нээж энийг бий болгоод байгаа юм бишээ техникийн энэ дээр чи юм хийгээд байна штэ одоо дахиад техникийндээ дахиад нэг техник үтэй цоо шин мэдлийн оронцыг бүтээгээч гэж эрдэмтэд шаарддаг байхгүй а тэр энэ бол өргөн олон төмөн бол сайн ойлгодгүй бас нэг ерөөсөө л одоо шин техник гарч ирээд одоо шууд л хүний ингээ сууж явах нь дотор байгаа амьд эсүүдийн хүртэл ингээ шууд л одоо электрон микроскоп шиг юм ингээ харуулаад харуулж байгаа маань бол үндсэндээ яг л тэр а бидний хийх ёстой зүйл бол дахиад тэр том эрд техникийн салбарынхаа эрдэмтэд дахиад нэг боломж өгч өшөө нарийн зүйд өгдөг илрүүлж явах ёстой байхгүй тэрнээ мембраны технологи хөгжчихжээ тийм мембраны төгсөдөн зэрэг уран төлөө шугам одоо манай энэ хэлхээг ингээ техникийн салбарын улсуудын эрдэмтэд хэлж өгөөд төрөгч хийх шиг Одоо энийг тогтоо шууд тогтоодог аргыг нээгээчэйг бол тэд нээш. Гэтэл энэ нь байхгүй бол хичнээн техникийн салбарын эрдэмтэд, бизнесчд, цөмийн бизнесчд, тэр компьютерийн програмчлал энийг хийж чадахгүй. А одоо тэр том эрдэмтэд энийг харуулах юм бол хийж эхэлнэ шүү дээ. Одоо ингээд энийг хийгээд эхлэх юм бол их сайн юм болно. Одоо манай техникүүч нь хүнд үүсчихсэн өвчнийг илрүүлээд байна шүү дээ. Хавтар болцсон, цироз болцсон. Одоо бидэнд ямар техник хэрэгтэй вэ гэдэг зэрэг энийг харж байгаа Одоо 5 жилийн дараа танаас одоо бол та яг эрүүл хүн байна. Тэгвэл танд 5 жилийн дараа бол жихрийн шижиг өвчин тусах магадлал байна шүү. Та бол одоо эв эрүүл хүн гэж өөрийгөө бодож байгаа. 80 жилийн дараа зүрхний ишмэ болж мэдэн шүү. 10 жилийн дараа энийг хараад байхад танд инсульт гэдэг өвчин тусаж мэдэн шүү. Цироз болж мэдэн шүү. Хавтар явагдаж мэдэн шүү гэдэг эртнээс хэлдэг юм дээр дахиад нэг техникийн ойлсол гарах юм бол хүн төрлөختөнд өвчлөлийн асуудал үлэмж багасна. Энийг хийчээд тэр техникийн мундаг юм бүтээдэг усад харуулах юм бол одоо энийг баг интернет тэр эрдэмтэд баг олоод харцсан байгаа гэх үүтэй. Одоо энэ дээр чи юм хийж эхэлж байгаа шүү дээ. Энэ амба гэж Монголын эрдэмтдийн хийсэн нэгдүгээр цаг дээр хурддаг тогтоодог арга хийнэ. Хоёр дээр хийнэ, гурав хийнэ, дөрөв хийнэ. Ингээд хүний насыг тооцно. Дорж гэдэг хүн хэд наслах вэ гэдэг энэ дотор програм чинь явж байгаа байхгүй юу? Өөрөөр хэлбэл эн чинь 4-5 секунд нэг явагддаг. 4-5 секунд нэг явагддаг уу юу? Минутанд 16 явагддаг цикл болчихсон шүү дээ. Энийн тоол хүний амьдралыг хэлнэ шүү дээ. Энэ 4-5 секунд явагдаг энэ мөчлөг 160 настай хүн дээр хэд удаа явагдах юм? 80 настай хүн дээр хэд явагдах юм? 45 нас насны хүн дээр хэд явагдах? Энийг яаж уртцсах юм бэ гэдэг чинь наслалт. Энд дээр аль цаг дээр нь хоригдлт хийх юм бол таргу хүн туранхаа болох вэ? Аль цаг дээр нь өөрчлөлт хийх юм бол тув туранхаа хүн тарган болох вэ? Аль цаг дээр нь өөрчлөлт хийх юм бол 50 насндаа өтөлчөөд хөгшөрч ирт хөгшөрлөлт хүнийг 80 насн дээр хөгшөрлөлттэй болох вэ гэдэг чинь энэ бүх юм энэ дээр бичсэн тоо. За өнөөдөр шинэ амаахан сургууль маань 20 жил болохтой бол энэ сургууль байгуулагдсанаас өмнө бий болсон хий шаргалын мембран байгуулагдсан дөнгөлийг Чингис сургуульд хэрэгж дэлхийн түвшинд их сургууль болж чадсан одоо 900 орчим оюутантай 100-аар багш ажилтнтай таамаг олно бол өөрийнхөө энэ мембраны онлыг батлах энэ дээр одоо багш, докторант, магистрантууд туршил тавиудах нийтвэрэн лабораторийг байгуулсан ийм их сайхан сургууль болж төлөвшм тогтсны 20 жилийн ойг бид хэдхэн хоногийн дараа тэмдэглэх гэж байна 10 сарын 6 за 10 сарын 6 бол ямар онцлог өдөр өгтэй тэр дэлхийд тэр амьдрал үүснэг 4.5 тэрбум жилиг 1 жил 12 сар хуваах юм бол тэг 10 сарын 6-ны өдөр буюу 42 сая жилийн үргэлжилтэй энэ өдөрт одоо манай сургуулийн гол онлол протоны 9 дамжит хэлхээний анхны одоо суур тавигдаж тэгээд анхны одоо циан бактери гэдэг амьд организм бий болж ирсэн та холбоотойгоор энэ ой өдрийг цонгож авсан юм а. Шинэ ангаах ухаан их сургууль шинжлэх ухаан сургалт судалгаа үйлдвэрлэлийн цогцолбор. Таны амьдралын зорилго юу вэ? Миний амьдралын зорилго бол яг л дээ энэ Монгол улс сайхан хөгжөөсөн. Монгол улсын эдийн засаг энэ хүнд бэхжээтэй байдлаас гараараа тэрэн дагаад шинэ ухаан бас нөлөөлөө. Тэрэн дагаад энэ Монголын залуу үе сайхан нөлөөлөө. Тэгээ Монголын эрдэмтэд энэ дэлхийн шинэ ухааны их сан хөмбөр дотор өөрийн гэсэн гэрээл бариасаар гэж боддог. За тэгж барьж байгаа хүмүүсийн нэг нь та. Тэгээ танай сургуулиас бас тийм хүмүүс гарна гэж найдаж байгаа. Би очиж үзсэн. Тэгээ
маш их хөдөлмөрч хүмүүс байна лээ. Таныг манлайж явж байгаа. Их баярлалаа тань. Баярлалаа бас тань. За хүн төзөгчтэй өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн зочноор Монгол улсын төрийн соёрхолд хүний гавья тэмж ангаахын шинжлэх ухааны доктор профессор Амбуггой оролцлоо. Их баярлалаа.